Миний хэл хөгний хугацаа яваад байна шүү. За энэ дээр халдшгүй дахин байдлын тухай зүйл дээр гишүүдийн эрхэнд халдна гэсэн үг. Зөв халдах хэрэгтэй. Болохгүй юм хийсэн хүн байвал халдах хэрэгтэй. Гэтэ 62-ын бүлэг тэр чигээрээ бүгдөө байна гэдгийг эрсдэлтэй. Тэр хууль бол Тэнгэрийн зарлиг биш ээ. Тэр хуулийг эргэж харъя. Энэ сөрөг хүчин болон бусад одоо бейдагч та бидний өвслээс болон одоо энэ электорат гэдэг энэ хүмүүсээс бас заавал орох ёстой. Энийг бол та нар энгийн локкор бол хүлээж авна гэж найдаж байна. Шатыг доороос биш дээрээс шүрдгээ. Өнөөдөр бид ямар их бохир заваа авилгал эдэш уушинд дарагдсан байгааг бид бүгд мэдж байгаа. Энэ хороо бол хамгийн хүчтэй ажиллах ёстой гэж найдаж байгаа. Ингээд төрөүний туван гишүүний саналтай санал нэг байна. Дээр нь онцолж хэлэхэд оюу толгой шахаа хийдэг том том компани төлөөллүүдийн дараад ирсэн сууж байгаа. Надад бол хоёр гишүүний анкета байгаа, материал байгаа. Энэ хороонд хамгийн түрүүнд би хандна гэж бодож байгаа. Тэгтэл тэгэл нэг талыг бариад далжгнаад байвал артмун буруугаар ойлгон шүү. 49-51% мафийн төлөөллүүдийн дараад ирсэн байгаа. Бас асуудлыг яг баримттайгаар тавина. Шатыг доороос шүртэхгүй дээрээс шүрдэнэ. Энэ танхимаас тоос шороог нь гүйх ёстой. Ард хүмүүс энийг хүлээж байгаа. За ингээд миний санал бол 62-ын бүлгээ хөндлөж байна. Гэхдээ энд сөрөг хүчнээс тэр бусад нөхдүүдээс заавал төлөөл байх ёстой гэж итгэж байгаагаа илэрхийлье. Баярлалаа.